Сайн байцгаана уу? Өнөөдөр Tender Hub-ын дөрвөн багцын онцлог үйлчилгээний талаар мэдээлэл хүргэе. За, Basic нь, Basic багц нь анхлан оролцож байгаа компаниудад зориулагдсан багц бөгөөд та энүүгээрээ тендерийн мэдээлэл, цаг алдалгүй авах, санхүүгийн үйлчилгээ авахад маш их цаг хэмнэж байгаа. За, Starter багц нь байнга тендерт оролцдог, аливаа нэг үйл ажиллагаагаар мэргэшсэн компаниудад зориулагдсан багц. За, та мэргэшсэн үйл ажиллагаагаар манай системийн Easy Order, Easy Solution хэсгүүдэд байрших боломжтой. Мөн тэрийн тендер бэлтгэх, бэлтгэл хийх үедээ системийн AI боломжуудыг хязгааргүй ашиглах боломжтой байгаа шүү. За, үүн дээр нэмэгдээд тендерт урагдах мөн боломжтой. За, та мэдээллээ бүрэн зөв оруулахад захиалагч тал нь өөрсдөө таны мэдээлэлтэй танилцаад таны тендер шууд урах боломжтой. Эх үүсвэргүй баталгаа мөн боломжтой. За, Premium багц нь болохоор өмнөх бүх багцуудын боломжууд дээр нэмэгдээд өөрийн борлуулдаг бараа материалуудаа систем дээр оруулах боломжтой бөгөөд одоо ингэснээр Tender Hub систем нь тухайн айлын басны борлуулалтын суваг болж байгаа. Одоо тагшин дурдахад манай систем дээр одоогийн байдлаар 650 гаруй компани бүртгэлтэй байгаа бөгөөд эдгээр компаниуд танаа бараа материалын мэдээллийг авах боломжтой болж байгаа юм аа. За, мөн үүн дээр нэмэгдээд эх үүсвэргүй баталгааны эрх 50 сая хүртэл, эх үүсвэргүй зээлийн эрх 50 сая хүртэл мөн болж байгаа шүү. За, Enterprise нь болохоор өмнөх бүх боломжууд дээр нэмэгдээд одоо дотоодын 650 гаруй компани болон гадаадын 18 мянган нийлүүлэгчид рүү тендер зарлах боломжтой, үнийн санал авах боломжтой гэсэн боломжууд нэмэгдэж байгаа. Мөн энэ ангиллын компаниудад одоо манай санхүүгийн хамтрагч байгууллагууд тусгай урамшуул өгөхөөр бэлдсэн байгаа одоо дуудлахад таатай байна. За, мөн эх үүсвэргүй баталгааны эрх нь 1 тэрбум хүртэл, эх үүсвэргүй зээлийн эрх нь 100 сая хүртэл болж байгаа шүү. За, хэрвээ танд системтэй холбоотой санал хүсэл, асуулт байвал Tender Hub page хуудсанд холбогдоорой. Эсвэл 72 99 тэг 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 9 утсанд холбогдоорой. Танд амжилт хүсье, баярлалаа.